За үзэгч та бүхэн Монголын Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн 18 цагийн тойм хөтөлбөр эхэлж байна. За энэ удаагийн тойм тайлбар хөтөлбөрийн дугаараар үзэгч та бүхэнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хэлэлцүүлэгтэй холбогдож өрнөж байгаа зарим үйл явдлын талаар хүргье. За улсын хурлын хувьд одоогоос бараг 10 гаруй хоногийн өмнө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн эхний хэлэлцүүлгийг хийж байсан. За төслийн гол үзэл баримтал зохицуулалтын гол хүрээвэл үндсэн дөрвөн асуудлыг багтааж байгаа. За юун төрөнд парламентын хариуцлагыг сайжруулах, улсын хурлын гишүүдийн ёс зүйг дээшлүүлэх, үйл ажиллагааг нь сайжруулахтай холбоотой тодорхой заалтуудыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгаад байгаа. За бас гүйцэтгэх засаглалын хариуцлагыг дээшлүүлэх, тогтвортой байдлыг хангахтай холбоотой зарим чиглэлийн заалтыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгасан. За мөн шүүх эрх мэдлийн байгууллагын хараат бус байдлыг хангах, бие даасан байдлыг хангахтай холбоотой тодорхой заалтууд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд туссан. За нэг гол чиглэл нь бол нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуй болгохтой холбоотой тодорхой асуудлуудыг хөндөж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгаад байгаа. За улсын хурлын гишүүдийн хувьд сүүлийн 7 хоногийн хугацаанд бол иргэдийн саналыг сонссон. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтэй холбогдох тодорхой мэдээллийг иргэдэд хүргэсэн. За иргэдийн саналыг нэгтгэх ажил үргэлжилж байгаа. Улсын хурлын хамгийн газрын бас холбогдох дэд ажлын хэсгүүд бол ажиллаж байгаа. За өнөөдрийн хувьд улсын хурал дахь Монгол-ардын намын бүлэг хуралдсан. За мөн улсын хурал дахь харсан намын зөвлөл хуралдаад байна. За Монгол-ардын намын бүлгийн хувьд л үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлдөх зарим заалтыг иргэдийн саналын дагуу бас эргэж авч үзэх, зас сайжруулах, хасах чиглэлд анхаарч байна. За цаашид нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсронгуй болгож улсын хурлаар хэлэлцүүлгийг үргэлжлүүлэх ёстой гэсэн байр сууриас хандж байна. За одоо улсын хурал дахь Монгол-ардын намын бүлгийн дарга тогтцорынгийн яриаг үзэгч та бүхэнд хүргэж байна. Сая гишүүд хөдөө орон нутагт ажлын 7-оос доош хоног ажилласан. За тэрний дүнг өнгөрсөн 5 дахь өдөр бид нэр бүлгийн гишүүдийн дунд ярьсан. Тэгээд ажлын хэсэг, ажлын дисгүүд ажиллаад, хагсан сайдар ажиллаад сая бол зарчмын зөрүүтэй саналуудыг ярьж байгаа юм. Тийм учраас бол нэлээд олон саналтай, нэлээд олон талаас нь ярьж байгаа учраас бүлгийн хурал бол өнөөдөр бараг ороо хүртэл хуралдах болов. Бид өглөөнөөс хойш 4 бүлэг асуудал 2-ын дуусгалаа. Одоо өдөөс 2 асуудал байна. Гишүүдийн зүгээс хамгийн гол нь ямар тодорхой асуудлуудыг хөндөж байна? За яг сая бол нөгөө сонгуулийн тогтолцоо гэдэг үгийг ямар ч байсан гишүүд ер нь олонхоор хасъя гэж байна. Тогтолцоо гэдэг үгийг хасъя. Ер нь мажоритар систем ер нь явах ёстой юм аа гэдэг ийм хэлбэрээр лавл асуудалд хандлаа. За бусд нь бол ерөнхийд нь одоо ингээд сайжруулах, тийм ээ томьёоллын хувьд нь сайжруулах дандаа ийм голдуу асуудлууд байлаа. Иргэдээс ямар санаа бодол ирж байгаа энийг ер нь яаж яг иргэдээс их олон санал ирж байгаа юм. Орон нутгад бол маш олон санал ирсэн. Бид орон нутгийн саналуудыг ихтэл одоо өржигдөр биш 5 дахь өдөр одоо их тэнгэрт ажлын хэсэгтээ хуралцарга нэлээд зэгцэлсэн. Тухайлбал сумын хурлаг аймгийн хурлаа сонгохыг буруу гэсэн тэрийг зэгцэлж байна. Сумын хэсэг даргаыг сонгохыг зөв гэсэн. Дүүргийн хэсэг даргаыг бол одоо сонгох асуудал бас намтаа цаантаа олон янзаар яригдсан. 300 мянган хүн хамтдаа дүүргийг яа сонгохдохгүй гэж одоо асуудал байна гэсэн. Ийм учраас энийг зохицуулалт хийсэн. За аймгийн хурлыг байхгүй болгочлаа гэдэг санал байсан. Тэрийг сэргээсэн гэд. Тэгээ хотын асуудлыг ярьдаг тэрийг сэргээ тавьсан гэд. Орон нутгтай холбоотой орон нутгийн иргэдэд явхад голдуу орон нутгийн асуудал тавиад байгаа юм. Улсын хурлаар ч улсын газар дээр цөөхөн юм ярьж байгаа. Их хурлаас нь 3-4 юм ярьж байгаа. Тэгвэл сонгуулийн тогтолцоог ер нь холимгоо орох гээд байгаа юм биш үү? Профессионал руу орох гээд байгаа юм биш үү? Тэрийг болж өгөөч гэд санал тавьсан. Сая бид нар бүлгээр яриад үндсэн шийдчихлээ. Давхар дээлтэй холбоотой асуудал банк ярьдаг. Хязгаарлаж байгаа нь зөв. Гэхдээ ер нь ерөнхий сайдаа бусад нь байхгүй бол яасан гэдэг юм яриад байгаа юм иргэдийн зүгээс. За нөгөө бусад хэд хэдэн нөгөө шүүхтэй холбоотой нэлээд олон санал байсан. Шүүхийг илүү шударга болгох, хариуцлагатай болгох, ард иргэдэд нөгөө буюу одоо үйлчлдэг болгох чиглэл рүү заалт оруулж өгөөч гэдэг ийм заалт маш их яригдсан. Энийг бол бид нэр одоо энэ зарчмын зөрүүтэй саналуудаар нэлээд тусгаж өгч байгаа гэж ингэж бодож байгаа. Цаашдаа ямар нэг байдлаар иргэдийн саналыг бол одоо төслийн хүрээнд л илүү одоо зас сайжруулах тухай асуудал яригдах уу? Аль эсвэл шинээр нэмэлт зарчмын өөр санал тусах боломж байх уу? За үндсэн хуулийн журмын хуулиар бол одоо өргөн баригдсан 25 заалт байгаа юм. За дотор нэг үрчилж үзэх юм бол 55 заалт бий. Энэ 55 заалтын хүрээнд л ярина, өөр заалтын хүрээнд ярихгүй. намын эргүүл натах асуудлыг яг үнэ. Гишүүдийг эргүүл натахтай холбоотой асуудлыг сая нөгөө ард иргэдээр явсан чинь бүгд ярьсан. Сая бид яриа шийдлээ. Улсын хурлын гишүүдийг үндсэн үйлдвэртсэн болон
эргүүлэн татах үндсэлтэй гэж үндсэн хуулийн цэц шийдвэл их хурл эргүүлэн татна гэж оруулж байгаа. Арслан намын зөвлөлийн хувьд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлэгт оролцох боломжгүй гэсэн байр сууриа илэрхийлээд байгаа. За хамгийн түрүүнд иргэдийг мэдээллээр бүрэн хангах шаардлагатай гэдэг үүднээс одоо зөвлөлийн гишүүд хандж байна. За завсарлагын үеэр бас орон нутагт ажиллаж байх явцад иргэд сонгогчдод одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн талаар одоо бүрэн мэдээлэлтэй болж чадаагүй байна, ойлголт дутмаг байна. Энэ байдлыг одоо харгалзаж үзэх ёстой. За цаашдаа ард нийтийн санал асуулгад бас анхаарч ач холбогдол өгөх шаардлагатай гэдэг үүднээс арслан намын зөвлөл хандж байгаа. За мөн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд зарим заалтыг бас эргэж авч үзэх, өөрчлөх, хасах шаардлагатай, сайжруулах хэрэгтэй гэдэг үүднээс одоо зөвлөлийн гишүүд хандж байр сууриа илэрхийлээд байна. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн суур одоо зарчим үзэл баримталтай зөрчилдгөөр ардчлалын суур зарчмаас одоо ухарсан, алдагдуулсан зарим заалт бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд байна. За тухайн заалтуудыг одоо хасах ёстой юм аа гэдэг үүднээс арслан намын зөвлөл хандж байгаа. За мөн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтөд холбогдуулж улсын хурлын гишүүн Баасанхүү байр сууриа илэрхийлсэн. За одоо улсын хурлд арслан намын зөвлөлийн удирдлага болон за улсын хурлын гишүүн Баасанхүүгийн хэлсэн хэвлэлийн бага хурал за тайлбар байр сууриас үзэгч та бүхэнд хүргэж байна. Үндсэн хуулийн суур зарчим бол гүйцэтгэх засаглал, хууль тогтоох, шүүх эрх мэдэл, ерөнхийлөгчийн засаглал тусдаа харилцан эрх зүйн уялдаатайгаар тогтоогдсон юм үндсэн хуультай. Өнөөдөр орж ирж байгаа үндсэн хуулийн төсөлд энэ эрх мэдлийн илүү дутуу гэхээс илүү эрх мэдлийн хоорондын зохицолт хяналт, хариуцлагын тогтолцоог алдагдуулсан хэд хэдэн заалтууд орж ирснийг та бүхэн хараарай. Нэг дахь заалт. Хоёр дахь заалт. Би энгийн жишээнд хэлье. Төрийн албаны мэр зарчмыг хангах гэдэг заалт үнэндээ бол төрийн албанд орсон, улс төржиж орсон өнөөдрийн энэ хариуцлагагүй байгаа төрийн албаны энэ бүх зүйлийг гарах хаалгыг, буцаж гарах хаалгыг хаасан заалтыг оруулж ирсэн. Энийг бид буруу гэж харж байгаа. Уг нь төрийн босго өндөр байх ёстой л доо. Эхлээд орох хаалганыхаа төрийн босгыг өндөр өсөж асуудлыг шийдэхгүйгээр бид нар алдаа гаргасан болохоос биш өнөөдөр байгаа улсуудыг халаж гарах хаалгыг хааснараа бид нар алдааг дахин давтаж болохгүй гэж би ингэж харж байгаа. Бүр энгийн үгээр илэрхийлээд. Төрийн албан тушаалтан гэдэг бол шалгуур зайлшгүй байх ёстой. Энэ өөрөө үндсэн хуулийн тусгах заавал тусгах шаардлагатай зүйлийг тусгалгүйгээр гарах хаалгыг хаадаг нь үндсэн хуулийн суур зарчмыг алдагдуулах том алдаа болж байна гэж бид харж байгаа. Төрийн албанд очиж байгаа хүний хамгийн нэгдүгээр шалгуур түүний чадвар, түүний хүнлэг ёс, хүмүүнлэг байдал, түүний урд ажиллаж исэн ажлынх нь үнэлэмж гурыг гол шалгуур болгох нь олон нийтийн жишг, олон улсын жишг. Энийг эрх барьчид оруулахгүйгээр зөвхөн босгыг өндөрсөхгүй гарах хаалгыг хааж байгаа нь өөрсдийнхөө өнөөдрийн буу болгосон энэ хариуцлагагүй төрийн суурийг хамгаалж үзсэн оролдлого байна гэдэг хамгийн ихэнд харагдж байгаа гэдэг та бүхэнд хэлье. Их мэтлэнгээр дурдвал олон зүйлийг манай гишүүд хэлж чаднаа. Ард нийтийн хувьд бол гурван зүйл дээр бол маш их ач холбогдол өгч байна шүү дээ. Нэгдүгüүрт нь байгалийн баялагын тэгш хуваарлалтан дээр ямар байр суурьтай байгаа гэж. Энэ дээр ерөөсөө зарчмын зүйл огт шийдэгдэг. Хоёрдугаарт нь өнөөдөр хууль шүүхийн байгууллагын алдаатай байдлыг засаасаа гэж хүссэн харамсалтай нь энийг улам бэхжүүлсэн байгаа байхгүй. Нэг хэлбэрийн талаасаа өөрчилж байгаа юм шиг. Жишээ нь 30 нас ч гэдэг юм уу, 55 нас ч гэдэг юм уу. Тэр нь ямар ч агуулгын өөрчлөлт байхгүй. Зүгээр л хэлбэрийн талаасаа нэг 30 байвал ухаантай 55 байвал хөөрхөн гэж байгаа юм шиг ийм зүйл хэлчихэд байгаа болохоос биш. Яг агуулгын хувьд бол энэ нь ингээд байгаа гэсэн ямар тийм өөрчлөлт байхгүй. Гуравдугаарт нь бол өнөөдөр улс маань өнөөдөр юу гэдгийг утаанаасаа тас салаасаа 64 мумаас салаасаа дээрээс нь хамгийн чухал зүйл нь юу гэх юм бол өнөөдөр төрийн албан улс төрөөс хараа тус байгаасаа гэдэг харамсалтай нөгөө улс төрсөн. Одоо жишээлбэл улс төрийн нам дээр ямар байгаа вэ гэхээр чинь бодлогын нам, салбарын нам гэж явал одоо энэ үндсэн хуулиар зөвхөн салбарын намыг л байгуулвал зөвшөөрнө гэж байгаа байхгүй.
За одоогийн дэгээр бол үндсэн хуулийг батлах бас тодорхой босго шалгуур байгаа. Ер нь бол одоо нийт гишүүний 4/3-ийн саналаар үндсэн хуулийг шууд батлах бас боломжтой. За гэхдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг одоо шууд улсын их хурал батлах биш, ард нийтийн санал асуулга явуулах шаардлагатай гэсэн байр сууриас одоо улсын их хурлын гишүүдийн дийлэнх нь хандж байгаа. Асуудлыг улсын их хурал цаашид хэлэлцүүлгийн явцад одоо шийдвэрлэнэ гэсэн чиглэлтэй байна. За улсын их хурлдах Монголын намын бүлгийн удирдлагын тайлбарлаж байгаас үзвэл 7 дугаар сарын 5-ны үед ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг хий. За дараа нь 3 дахь хэлэлцүүлгийг одоо шилжүүлэх үү, өөрөөр хэлбэл 3 дахь хэлэлцүүлэг шилжүүлэх үү, ард нийтийн санал асуулга явуулах уу гэдгийг гишүүдийн олонхын саналаар одоо шийдвэрлэнэ гэсэн чиглэлтэй байна. За өөрөөр хэлбэл одоо 9-р сарын 6-р сарын 7-р сарын 8-9-ний үед улсын их хурал чуулганы нэгдсэн хуралдаан хийх чиглэлтэй байгаа. За тухайн үед бол одоо ард нийтийн санал асуулга явуулах хэсэг одоо шийдвэр гарах болов уу гэсэн чиглэлтэй байгаа. Ер нь бол одоо гишүүдийн 3/2-ийн саналаар ард нийтийн санал асуулга явуулах хэсгийг шийдвэрлэх ёстой байгаа. За хэрв одоо ард нийтийн санал асуулга явуулвал бас тодорхой хэмжээний төсөв хөрөнгө санхүүжилт одоо шаардлагатгаар байгаа. Ер нь хологдох байгууллагуудын урьдчилан гаргасан тооцоололоос үзвэл нийт нэг 15 тэрбум орчим төгрөгийн зардал санхүүжилт шаардлагданаа гэсэн тооцоог одоо урьдчилсан байдлаар гаргасан байна. За улсын их хурал маргаашнаас одоо холбогдох байнгын хорооны хуралдаанаар одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг хийнэ гэсэн чиглэлтэй байгаамаа. За дараа нь чуулганы нэгдсэн хуралдаанаар одоо асуудал үргэлжлэн яригдана гэсэн үг юм. За харин Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтөд холбогдуулж тодорхой саналаа албан ёсоор одоо хараахан гаргаагүй байна. За асуудлыг өмнө бас талууд одоо ярилцаж санал солилцож байсан. За улсын их хурлдах Арслан намын зөвлөлийн хувьд ч бас нэг дэх хэлэлцүүлгийг хийхийн өмнө тодорхой асуудлуудаар бас улсын их хурлын ажлын хэсэг эрх баригч намын төлөөлөлтөд бас уулзаж ярилцаж байсан. За дахин одоо уулзалт хийгээгүй байгаа. За цаашдаа асуудлыг аль болох нийгмийн олон талын ойлголцол зөвшөлтсөлд үндэслэж байж одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэх ёстой, шийдвэрлэх шаардлагатай. Ер нь бол ард нийтийн санал асуулгаар одоо эцсийн шийдвэр гаргах ёстой гэсэн одоо байр суурийг бол улсын их хурлд Арслан намын зөвлөл одоо илэрхийлээд байгаа юм аа. За хөтөлбөрөө зочны ярилцлагаар үргэлжлүүлье. За зочинтой үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтөд холбогдуулж бас зарим асуудлыг хөндөж ярилцах болно. За ялангуяа одоо хууль тогтоох байгууллагын хариуцлага, ёс зүй дээшлүүлэх, үйл ажиллагааны чанарыг сайжруулах, засгийн газар гүйцэтгэх засаглалын тогтвортой байдлыг хангах, нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуй болгохтой холбоотой зарим асуудлыг хөндөх болно. За хөтөлбөрийн одоо зочны ярилцлагад улсын баг хурал болон улсын их хурлын гишүүн асан, за Монгол улсын гавьяат эдийн засагч Балдаа очир оролцож байна. Тэгэхээр таны хувьд бас хууль тогтоох байгууллагад нэг үе ажиллаж байсан хүний хувьд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар ер нь ямар байр сууриас төлхөө хандж байгаа, цаашдаа тулгуур хуульд өөрчлөлт оруулахдаа хамгийн гол баримтлах шаардлагатай зарчмыг ер нь ямар хүрээнд авч үзэх ёстой гэж ойлгож байна. Тэгэхээр үндсэндээ бол улсын их хурал одоо өөрийнхөө бүрийн эрхийнхаа дагав Монгол улсын шинэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай үндсэндээ ингээд үйл ажиллагааныхаа дэгийн дагуу хэлцээд эхэлчихлээ. Өнгөрсөн оноос эхлээд ерөнхийдөө бол хэлцүүлэг эхэлсэн гэж би бол ойлгож байгаа юм. За миний хувьд хаад бол зарчмын хувьд одоо энэ үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлтөө болцоотой хэмжээгээр оруулаад ингээд цаашаа улс орноо хөгжүүлэх, удирдан чиглүүлэх талаар ингээд явсан зүйтэй юм аа. Яагаад энэ бол одоо тулгуур хуульд өөрчлөлт оруулахдаа хамгийн гол нь суур ямар зарчмаар илүү хандах ёстой? Ер нь зүгээр одоо үндсэн хууль бол эцэг хууль гэж одоо бид нар бүгдээрээ л ярьж байна. Нийгмийн амьдралын одоо хамгийн хураангуй одоо тийм том улс төрийн баримт бичиг. Тэгэхээр зэрэг бол аль болох нийгмийн бүх гишүүдтэйгээ болдгсон бол зөвсөлцөх үндсэн дээр энэ үндсэн хуулиа бол одоо ингээд батлаад явбал дараа нь энэ үндсэн хуулиа мэдэх, сахих, хэрэгжүүлэхэд бол одоо хүн бүхний л одоо хүчин зүтгэл оролцоо чухал юм а гэдэг энэ талыг бол бас би бодож яваа тий. Тухайлбал хууль тогтоох байгууллагын үйл ажиллагааг сайжруулах гэдэг юм уу? За ер нь парламентын гишүүдийн ёс зүй хариуцлагыг дээшлүүлэхтэй холбоотой тодорхой өөрчлөлтийг үндсэн хуульд оруулах бодит шаардлага байна уу? Хамгийн гол нь ямар чиглэлийн зохицуулалт механизмууд өгүүлэгдэж байна? Тэгэхээр ер нь улсын их хурлын хариуцлага үйл ажиллагааг сайжруулах талаар одоо хэдэн зүйл бол нэмэлт өөрчлөлт оруулахад заасан байна. Тэгэхээр хамгийн гол нь
хурлын гишүүдийн хуралдааны эртсийн хүчин төгөлдөр байх тийм ээ. Улсын хурлын хуралдааны үйл ажиллагаа үргэлжлэх хугацааг сонгох гээд ерөнхийдөө өмнөх үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтүүдийг энэ засах. Өөрөөр манайхан яриад байдаг нөгөө дордуусан 7 одоо өөрчлөлтийг бол буцааж найруулж эргүүлж оруулж ирж байгаа нь зүйтэй. Тийм учраас бол энд бас их хурлын гишүүд дор хаяад хуралдаа орох оролцооноос ахуулаад за тэгээд одоо бүтээлтэй байх хуралдаанд тодорхой төрийн бодлого зохиож оролцох ийм бололцоо хугацаа тавьж өгөгдөж штэ. Өөрөөр бол одоо 75 хоног гэдэг бол бас их урт хугацаа. За ер нь их хурлын одоо өөрт нь одоо нийгмийн өмнө одоо их хурл өөрөө хамгийн том хариуцлага юуж болох вэхээр энэ бол эцэстээ улсын хурлын гишүүдийн дийлэнх олон хувийн 3/2 нь за бид бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй маа гэж одоо нийгэмд үүссэн нөхцөл байдал эсвэл засгийн газартай харилцаа, ерөнхийлөгчтэй харилцаа улбаалж одоо өөрөө тарах энэ бол хамгийн том хариуцлага нь юм да. За тэгэл нийс энэ бол одоо ерөн зүгээр бас түүхэнд тэгээд өөрсдөө хариуцлагаа өрөөд буугаа авчдаг. За тийм улс орны парламентууд зөндөө байдаг, буудагчгүй парламент байдаг. За ерөн зүгээр их хурлын хариуцлагыг бол гүйцэтгэх эрх мэдэл засгийн газартаа их ууж өгстэй болов уу гэж би хараад байгаа. Тэгэхээр тухайлбал улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг хавсран гүйцэтгэж болдог одоогийн зарчмыг өөрчлөх нь зөв үү? Энэ бол зарчим зөв юм байна. Өмнөх их хурлын анхны үндсэн хуулийн чинь үндсэн үзэл санаа л юм байсан шүү дээ. Харин зүгээр одооны төслөөр бол одоо 4-өөс илүүгүй их хурлын гишүүн дээрээс нь бол ерөнхий сайд бол одоо давхар одоо дээл нөмөрн одоо өмснө гэдэг юм уу? Одоо бол давхар эрх үүрэг ажил үүрэг гүйцэтгэх нь шүү дээ. Зүгээр би одоо гол нь өнөөдөр бас одоо үндсэн хуулийн хэлцүүлгийн явцыг ингээ ажиглаад харж байхад бол энэ үндсэн хууль батлагдсанаас хойш хугацаанд одоо засгийн газар л их хамгийн их олон удаа тогтворгүй үйл ажиллагаа хэвийн бас олон удаа хоцорсон юм байдал байдаг нь Монгол улсын өнөөдрийн эдийн засгийн өнөөдрийн хоцрогдол энэ амжихгүй хийж бүтээж амжаагүй энэ юм бол үүнээс холбоотой гэж хараад байна. За тэгэхээр сүүлийн байлбал улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг хавсарч гүйцэтгэдэг байдлыг бүрмөсөн хориглох ёстой юм уу? Алэсвэл тодорхой хязгаар байх. Өөрөөр хэлбэл энэ төсөлдөх одоо 4-өөс илүүгүй сайд гишүүн байх ч гэдэг юм уу? Тодорхой хувилбарын хязгаарлалт хориглосон зохицуултууд байх нь зөв юм уу? Туушраад бол хэрэггүй. Ер нь зүгээр тодорхой юм хязгаарлалт тавьсан байхад бол манай Монголын нөхцөл бололцоотой юм гэж хараад байгаа. Тэрнээс биш одоо 200-300 парламентын гишүүдтэй тийм том одоо хүн ам ихтэй улс орнууд бол одоо нэг 20 хэдэн засгийн газрын гишүүн давхар хийцэн байхад бол их хуралдаа засгийн газрынхаа үйл ажиллагаанд одоо давхар нөлөөлөх ийм оролцоо бол гайгүй байдаг л да. За ер нь одооны нэмэлт өөрчлөлтийг би юу гэж харж байна вэ гэхээр за засгийн газрын нэгдүгээр тогтвортой байхын төлөө нэмэлт өөрчлөлт хийя гэж ерөөсөн нийтээр ингэж нэгэндээ хүрсэн. Хоёрдугаар хариуцлагатай байлгая гэж. Тэгэхээр одооны Орсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн томьёолыг харж байхад за үнэхээр бол ерөнхий сайдад эрх мэдэл олгож одоо танхимынхаа гишүүдийг одоо томилох, огцруулах бүх асуудал дээрээс нь тухайн жилийн улс орны эдийн засаг нийгмийн одоо санхүүжүүлэх улсын төсвийг одоо засгийн газар дээр боловсруулад улсын хурлаар өргөн барьж хууль болгож баталгаажуулах энэ том одоо томилгооны болоод санхүүгийн эрх мэдэл бол ерөнхий сайдад бол очиж байна. За ингээ харахаар зэрэг бол бид нар нэг юмтай хутгаад байж магадгүй. За тогтвортой байдал, бие даасан байдал, хүчтэй ерөнхий сайдтай болох гэдэг юмнуудыг хооронд нь нийлүүлээд байна уу гэж. Одоо томьёол бол ерөнхийдөө тийм их бяртай, харьцангуй бие даасан, эрх мэдэлтэй ерөнхий сайдын энэ тийм томьёол бол одоо энэ үндсэн хуульд орох нэмэлт өөрчлөлт тэгж харагдчих. Гэтэл магадгүй нөгөө өнгөрсөн энэ 27-8 жилийн хугацаанд 14-5 удаа засгийн газар огцорцсон нэг засгийн газрын ажиллах хугацаа нэг 11 жил 4-5 сар байна гэдэг энэ юмыг арилгасан тийм одоо хязгаарлалт засгийн газрын тогтвортой байдлыг одоо баталгаажуулсан тийм үндсэн хуулийн тийм томьёолол
зохицуулалт ороагүй байна гэж харж байгаа. Өөрөөр хэлбэл 76 их хурлын гишүүн өмнө ч гэсэн одоо тэгэл эн чинь өнөөдөр бол монголчууд өнөөдөр өрөөсгөл эдийн засагт явж байна. Гол эдийн засгийг бол уул уурхай бүрдүүлж байна. Мэдээж үдээч бол байр суурьтай. Тэгэхээр нөгөө л эдийн засгийн сонирхол нөгөө одоо эдийн засгийн бүлэглэлүүд мөн л одоо энэ улс төрд бол хамгийн түрүүн Монголд энэ бол ойрын хэдэн жил арилахгүйгээр тэгж одоо бэхжсэн. Намууд дотор, төр дотор. Тэгэхээр зэрэг бол яагаад энэ давхар дээлийг их мөрөөдөж ирсэн юм бэ гэхээр зэрэг ерөнхий сайд бөгөөд намын дарга голцоо засгийн газар авч явж исэн. Тэгэхээр зэрэг аль болох засгийн газраа тогтвортой ажилуулах юмсан гэсэн ийм бодлын үднээс намын дарга өгөөд ерөнхий сайд бол их хурлын гишүүдээс бол их урьж ажиллуулж исэн. Сүүлдээ бараг 100% их хурлын гишүүдээс одоо засгийн газраа бүрдүүлэх шугал болж байна. Энэний цаад зорил одоо санаа нь юунд одоо нууцлагдж исэн гэхээр ер нь бол аль болох л одоо ерөнхий сайд болсон хүн танхимаа тогтвортой засгийн газраа 4 жилийн хугацаанд аваа авчих юмсан. Энэ тохиолдолд улсын их хурлын гишүүн бөгөөд засгийн газрын гишүүн сайд өөрийнхөө засгийн газрыг огцруулахад бол төдөөлөн одоо зүтгээд байхгүй юм даа гэсэн агуулгаар бол их явлаа. Гэсэн хэдий ч өнөөдөр бол тийм багтал бас огцроод байж давхар дээлтэй мөртлөө. Тэгэхээр зэрэг үнэхээр бол өнөөдрийн Монгол улсын нийгэм эдийн засгийн өнөөгийн байдал Монголд одоо эрдэс баялаг уул уурхайн салбарын хүчтэй нөлөөлөл энэ өрөөсгөл эдийн засаг байж байгаа. Тэгээд намууд төлөвшөөгүй энэ улс төрийн одоо бүхэл намуудад одоо энэ хөрөнгөлөх хүмүүсүүд их оролцоо энэ өндөр байгаа энэ зэргийг ингээ харж ихад бол хэрвээ л одоо бүлэглүүдийн эрх шиг сонирхол хангагдахгүй бол одоо ч гэсэн одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн дараа бол энэ 76-гийн нэг 19 гишүүн ахаал өргөн бариад засгийн газрыг унгах тэр одоо хэврээл байж байгаа. Ахаал тогтворгүй байдал. Тэгэхээр зэрэг би одоо бас энэ чинь ингээд энэ үндсэн хуулийн нэмэлтд оруулж байгаа нэмэлтээр болохоор засгийн газрыг огцруулахад бол одоо улсын их хурлын нийт гишүүдийн одоо олонхоор огцруулж байгаа. Их хурл өөрөө хэрвээ бүрэн эрхээ хэрэгжүүлэх болцоогүй байна. Би одоо улсын их хурл бид тарья гэсэн энэ одоо хариуцлагыг өөрсдөө тохиомсруулад шийдийхээр зэрэг нийт гишүүдийн 3/2-ын оролцоо байгаа. Гэтэл нөгөө засаглах байх онлоор ингээд үнэхээр аваад үзье тэнцвэртэй байх зарчмыг хууль тогтоох эрх мэдэл гүйцэтгэх эрх мэдэл хоёр харилцсан хамааралтай тэнцвэртэй би нэг хинжааналгүй засгийн газрыг огцруулдаг тэр одоо их хурлын шийд гаргадаг гишүүдийн тоонч гэсэн л одоо ядаж л 3/2 байх хэрэгтэй. Тэгэд бол их зовж засгийн газрыг унган штэ их хурл. Нөгөө талаас хэрвээ ингээд одоо засгийн газар ахаа тогтворгүй байдал руу хийх гэж нэг хэсэг одоо их хурлын гишүүд нэг хэсэг улс төрийн одоо нам бүлэг ингээд албан ёсоор үндсэн хуулийн дагуу шаардлага одоо тавилаа гэж үзэхэд хэрвээ энэ их хурлаар хилцэгдээд засгийн газар нь хэрвээ огцорхооргүй тийм шийдвэр тэр хүлээж авааргүй бол тэр буруу шийдвэрийг хилцэж одоо засгийн газар унгахыг оролдож байгаа их хурл өөрөө тарах төвшөнд хүрэх ийм одоо эрх зүйн зохицуултыг төхүүлж өгөхгүй бол энэ ахаад бол өнөөдрийн төвшөнд үндсэн хуулинд энэ засгийн газрыг бэхжүүлж хамгаалж оруулж байгаа залтууд нь бол тогтвортой 4 жил байх тэр одоо баталгаа бол харагдахгүй байна л гэж би санаа зовж байна. Ер нь хууль тогтоох байгууллагын гүйцэтгэх засаг тавих хяналтыг сайжруулах чиглэлээр ямар тодорхой механизмыг үндсэн хууль тусах шаардлага байна. Тухайлбал улсын хурл одоо төр хороо байгуулах, хянан шалгах төр хороо байгуулахтай холбоотой бас заалт туссан байна. Одоогийн хяналтын механизм бүрэн ажиллаж чадаж байна уу? Цаашдаа яаж боловсронгуй болох зайлшгүй шаардлага байна. Тэгэхээр зэрэг бид нар бол монголчууд бүгдээрээ шат чатанда төрийн бүх байгууллагууд үндсэн хууль, хуулиа сахидаг, хууль ёсыг дээжилдэг л бол Монгол улсад энэ одоо 400, 500, 600 хууль хангалттай нийгмийн харилцааг зохицуулах хууль байж байхад бол за их хурл нь ямар ч асуудлыг авч хэлсэн шүү дээ. Монгол улсын их хурл хууль тогтоох төрийн эрх барих дээд байгууллагын хувьд бол Монгол улсын альва ямар ч асуудлыг авч хэлцдэг. Энэ хэлцэж байна гэдэг нь хэмжээн л гэсэн үг. Засгийн газраа хязгаарч ярьж хянаж болдог. Тэгэхээр их хурл дотроо тийм хяналтын ийм дэд хороо байгуулах ийм төсөл явж байгаа. За энэ бол явуулаад үзье.
Зүгээр хүмүүс бол энийг бас нэг ардын хэн шил хороотой бас зүрлээл байгаа. Зүгээр гэхдээ энэ бол харьцангуй бид шал өөр эрх зүйт шин одоо үндсэн хуулийн хүрээнд явж байгаа учраас тэгэд гэхдээ бол энэ хяналтын хороо нь бас одоо яг эрүүл байх үүднээс тэр цөөнхүүдийг бас хяналтын хороонд төхөө оруулах магадгүй энд хороог одоо цөөнхийн төлөөлөөс одоо ахлуулах ч гэдэг юм уу бас ийм эрүүл санаа явж гин зүгээр. Тэгээ манайхан чинь маш сайн бодож нэлээд эрүүл сарвалаар ингэж бодож хийчихэд хууль бодлого гарсны дараа бол өөрсдийнхөө эрх шигт зохицуулах гад тийш нь чиглүүлээ явдаг да бас одоо их том алдаа байна. Тэрс бол энэ хяналтын механизмыг бол бас одоо би үүсэхгүй байгаа. Дэмжиж харж байгаа. Тухайлбал улсын их хурлын хяналт төсвийн одоо эрх мэдлийг ямар нэг байдлаар хязгаарлах нь зөв үү? Одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хувилбараар бол төсвийг хэлэлцэж батлах явцад засгийн газрын зөвшөөрлгүйгээр улсын их хурл ямар нэг одоо шин төрлийн зардал бий болохгүй гэдэг юм уу? Зардлын хэмжээг нэмэгдүүлэхгүй байх тухай асуудал хөндөгдөж байна л да. Энэ нь оновчтой механизм болж чадах уу? Ер нь парламентэд засаглалтай иймэрхүү чиглэлийн усуудад бол бас одоо нийгмийнхаа нийт одоо төрийнхөө ард түмнийхээ өмч хөрөнгийг бол тухайн жил болгонд нь ингэж төсөв гэдэг хэлбэрээр тастаж за чи ийм том мөнгөөр энэ жилийг Монгол орныг одоо хөгжүүлээрэ цалингийн 50 тэтгэвэр тэтгэмжийн 50 бүтээн байгуулалтаа хийгэрэй гэж хэлдэг л дээ. Тэгэхээр ерөн зөвөр өнгөрсөн одоо он жилүүдийг ингээд ажиглаа харж яхад бол ялангуяа энэ сонгуулийн тогтолцооноос хамаарат үнэхээр одоо жижиг тойргоо сонгогдсон гишүүд бас л одоо хүн болсон хойно тэнд баахан юм амлаж гарч ирсэн байдаг. Ингээд үцгэд бол ихэнх нь жижиг мажоритар юм уу томсгосон мажоритар системээр явцсан байгаа их хурл. Ингээд үцгэд бол үнэхээр татвар төлөгчдийн энэ бий болсон энэ баялаг, энэ мөнгө, энэ нийгмийн хөрөнгийг цогцтой, үр өгөөжтэй, ашигтай одоо ашиглах ёстой, зарцуулах ёстой. Тэр ард түмнийхэн сайн сайхны төлөө. Ийм тохиолдолд бол үнэхээр их өрөлгөн байгаа юм. Жижиг тойрогтой тэндээс улсын хурл бүрдсэн энэ тохиолдолд төсвийг одоо ингэж өнөөдрийнх шиг юм задгаа хэлцэх бол би зүгээр нэрийн заагаад яг уу одоо энэ хөдөөгийн маш олон одоо аймаг аслагдсан сумууд бол хөдөөний сургуулиуд чинь баг одоо анги дөөргөл танхим сургуулийн одоо тэр суудал ашиглалт энэ төр гэдэг чинь одоо ерөөсөө 20-30%, 40-50% те. Тэгээ эн чинь яагаад ингэсэн юм бэ? Яагаад ийм болчих вэ гэхээр сангийн яам боловсролын аймаг та нар одоо яагаад ийм хариуцлагагүй төсөв төлөвлөж байна? Ийм одоо энд ачаал байхгүй баг одоо хичээлийн цоо шин байр баг ашиглалтгүй байж байгаа жишээ. Тэгэхээр зэрэг бол энэ чинь нөгөө тойргорууга төсвийн хөрөнгийг чирхдэг. Тэгээ сүүлдээ энэс чинь улмалал нөгөө гишүүний мөнгө гэдэг юм гарч ирсэн шүү дээ. Тэм учраас бол одооний үндсэн хуульд орж байгаа аль болох тийм чамбай одоо засгийн газрын өргөн барьсан тэр төсөвч нь бол тэр боловсролын салбарын тэр жилийн төсөв хөрөнгө оруулалтыг чинь бол бүхэл бүтэн яам тооцож бодож шүү дээ. Тэгэхээр зэрэг бол за ер нь тэгээд нэг их хурлын гишүүн тийм том төрийн мэрэгсэн албан хаагчдын тоочж бодсон тийм төсөв төлөвлөгөө тийм бодлого шийдвэртэй одоо дөхөж очино гэхэд бол хэцүү шүү дээ. Тийм учраас бол энэ одоогийн нэмэлт өөрчлөлт бол бас болно л гэж үзэж байгаа. Ер нь ерөнхий сайдыг огцруулах асуудлыг дараагийн шинэ ерөнхий сайдыг одоо нэр дэвшигчийг хамтд нь өргөн мэдүүлж байж улсын их хурл шийдвэрлэдэг байх тухай асуудал бас өндөгдөж байна. Энэ нь одоо оновчтой өр нөлөөтэй механизм болж чадах уу? Харин би одоо өөрөөр хэлбэл нөгөө засгийн газрыг л унахчих тэр хязгаарлалтууд зохицуулт муу байна гэж хэлээд байгааг нь жоохон голоож байгаа нь гэдэг юм уу, жоохон нааштай эрэхтэй нь бол энэ байгаа. Ямар учиртай вэхээр ямар ч байсан нэг одоо засгийн газар одоо ажил өөргөө биелүүлж чадахгүй байх гэж л огцруулна үсттэй. Энэ тохиолдолд нэг хэсэг одоо их хурлын гишүүд байна уу, эсвэл их хурл одоо ийм шийдвэр гаргаад огцруулах асуудлыг ярихад өмнө нь бол ерөөсөө дан зөвхөн унагчаад дараагийн засгийн газар ерөнхий сайдын асуудлыг ярих гэдэг нь нэг талаас бол ажил их амьдрал их хохирж байсан. За энэ хоёрыг дөхүүлээ цогтны өргөн барина гэдэг бол бас чиг бас одоо засгийн газрыг ерөнхий сайдыг шууд одоо огцруулчих тийм төргөн шалгамгаа хийх ажил биш.
Өшөө ахаад тэр шинэ ерөнхий сайдыг бодох асуудал энэ хоёр зэрэгцэж байж иж өөрөөр тэр одоо огцрох гэж байгаа ерөнхий сайдаас чинь одоо шинээр томилогдож байгаа ерөнхий сайд бүх талаараа л дор хойж илүү байх хэрэгтэй бидтэй. Тэгэхэд бол тийм өөр зорилгоо засгийн газрыг унгаахаар тийм одоо зорилго агуулсан тийм оролдоо байвал тэр чинь бол их хурл дээр явахгүй нь шүү дээ. Тийм учраас бол одоо энэ заалтлал одоо аминда одоо бас засгийн газрыг тогтвортой байлгахын төлөө бас нэг их даруухан тийм жижиг зохицуултаа л гэж харж байгаа. Тэгэхээр үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн төслийн нэг гол чиглэл зохицуулалт бол нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуй болгохтой холбоотой асуудлууд байгаа. Энэ чиглэл зайлшгүй бас эргэж харах, өөрчлөх, тодорхой болох ёстой үндсэн хуулиороо хүрээнд авч үзэх шаардлагатай асуудлууд байна. Тэгэхээр бол 2010 онд бас тэр үеийн их хурлын гишүүд миний бие оролцоод бид бас үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай бас одоо санал босруулж исэн тэр саналууд маань одоо Батбаяр гишүүн ахалцсан ийм ажлын хэсэг гараа Сүхбаатар гишүүнтэй. Тэгээ бид нэг 10 хэдэн гишүүн одоо үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах бас л энэ тал дээр ажиллаж исэн л да. Тэгэхээр зэрэг бол өнөөдрийн нэмэлт өөрчлөлтөнд тусгагдж байгаа орох гэж байгаа залтууд бол биднийхтэй их ойр байгаа. Ихэнх нь адилхан. Тэгэхээр зэрэг бол учир зүггүй эсэргүүцхийн төлөө эсэргүүцэх биш. Энд чинь бол нэг үндсэндээ сүүлийн 10 жил 20 жил яригдж байгаа л өөрчлөлтүүд орох гээд байгаа. Тэгэхээр зэрэг монголчуудад биднэрт бол нэг шин зүйл бол нутгийн өөрөө удирдах ёсны асуудал байна. Тэгээ энэ бол шинэ үндсэн хуулиар их тод томрон тавигдсан. За Оросоор бол энийг бол местное самоуправление гэдэг. Одоо нутгийн иргэд тухайн нутаг усандаа тэр засаг цагаагааны нэгжийнхээ хүрээнд мэдээж хуулиа сахин дээдлэн хэрэгжүүлэхийн чадсуу тухайн одоо нутаг орны ард түмний үндэстэн янзтны онцлогт тохирсон амьдралын хэв маяг загвартай ийм ард түмс одоо өөрийгөө одоо тодорхойлсон иймэрхүү болохоос биш одоо уух идэх өмсөх цух бүх юмыг бол хуулиар зохицуулахгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг манай Монгол улсад бол энэ нутгийн өөрөө удирдах ёсны тухай онлын асуудал, практик асуудлууд бол одоо маш их тийм баяжиж их тийм ариун болсон тийм түүх бол одоо шинэ үед бол байхгүй байна. За мэдээж одоо тэр дунд одоо өмнөх 10, 11, 12, 13 дугаар зууны үед бол одоо тэр нутаг ушууны тэр үеийн нийгмийн хөгжил таарсан бас одоо нутгийн өөрөө удирдах ёсны харилцаанууд байсан. Тэгэхээр одоо энийг төлөвшүүлэх боловсронгуй болох амьдрал бол чинь бүх юм санаа сэтгэлд нийцснээр үндсэн хууль байхгүй. Тэр тухайн үндсэн хууль 92 онд батлагдахад одоо бас энэ нутгийн өөрөө удирдах ёсны асуудал маш хэмжээг яригдж байсан. Нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн одоо удирдлагатай хослуулж одоо энэ орон нутгийн засаг цагааны нэг үйл ажиллагаа явуулах ёстой гэж. Тэгэхээр харин тэр сумдын нийт иргэд засаг дарга сонгох. За багийн даргаыг сумын засаг дарга шууд томилох. За аймгийн засаг даргаыг бол аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчдөө санал болгоо ерөнхий сайд одоо томилдог. Энэ бол маш л олон их хурлын үе үеийн гишүүд л ярьдаг байсан. Энэ бол зөв юм а гэж. Харин зүгээр одоо энэ нэмэлт өөрчлөлтөнд бол нэг асуудлыг бол би дэмжиж чадахгүй. Нэлээд бас одоо энэ хол тогтоогч нар анхаарал даваасай. За судлаачид маш олон байна, тэд нар анхаараасай гэж. Тэр үндсэн хуулийн дээр бол тэр сум дүүргийн иргэдийн хуралд эрх өгсөн байна. Хуулийн хязгаарлалттай зохицуулттай хүрээнд өмчтэй болох татвар бий болох эрхтэй болгосон. За энэ бол Монгол шиг нэгдмэл цул төрийн зохион байгуулалттай. За тэгээд ийм цөөхөн хүн амттай энэ өргөн удам нутагтай энэ улс оронд бол хэрвээ энийг ингээ батлаа цаашны бол нэг 10-20 жилийн дараа энэ 324 сум дээрээс нь хичнээн хороо байдгийг. За 340-50 одоо нэг тийм жижигхэн хөөрхөн өөрөөрдөө ноён хушуундаа эзэн суусан ийм ханилаг тийм одоо Монгол улсын энэ нэгдмэл чанар бүрэн бүтэн байдалд одоо сөрөг урсгалтай ийм гараад ирэх гэж байж байгаа. Тэгэхээр орон нутгийн иргэдийн хурлын эрх мэдэл алга одоо өмч хөрөнгөгүй байна гэсэн тийм одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх тайлбарыг тэгж ярьж байгаа. Орон нутгийн бие даасан хөрөнгө алга байна, бие даасан төсөв мөнгөгүй байна гэж.
Монгол улсын бүх татвар төлөгчдийн мөнгийг одоо ингээл байршуулаад тэр орон нутагт өгөөл иргэдийн хурал нь жил болгон хурлаа хийгээл зарцуулж байгаа тэр мөнгө. Тэр бол тэр орон нутгийн эрх мэдэл бүрэн өгсөн мөнгө. Тэгэхээр төр эрх зүйн шинжилгээ ухааны үүднээс ингээд авч үзээ тайлбарлавал за үнэхээр орон нутгийн тусвыг бүрдүүлдэг тусгайлсан иргэдийн хуралд нь ойр тийм татвар өмч хөрөнгө хэрэгтэй үүрэгтэй амьдралд явж байгаа. Тэгэхээр зэрэг бол альва төр улс оршин тогтно гэдэг бол цэрэгтэй, цагтаатай, хуультай, ард түмэнтэй, газартай, татвартай, ийм гайлтай, ийм нэг ийм цол юмыг л хэлж байгаа. Энийг бол төр гэж, төр улс гэж. Тэгэхээр Монгол улс бол өөрөө ийм нэгдмэл төр улс. Харин зүгээр одоо манай хууль тогтоогчдын төсөл боловсрол улсууд одоо юм анзаарсан уу татварын хуулийг. Энд чинь орон нутгийн төсвийг бүрдүүлэх тийм төрлийн хуулийг нь татварыг нь улсын хурал хуулиараа бий болгочоод тэр татвараа хурааж авдаг, барьдаг, зарцуулдаг тэр эрхийг л одоо тэр орон нутгийн иргэдийн хуралд өгчхөл ёстой болохоос биш. Тэр одоо иргэдийн хурлын одоо 10 хэдэн хүн, 20 хэдэн хүнд одоо татвар бий болгох ийм одоо үндсэн хуулийн эрх болвол сүүлдээ сангийн яам, засгийн газар чинь дэлхээ болно шүү дээ хурлж. Энд чинь үндсэн хуулинд байгаа эрхээ эдэлж ийн бол одоо яах вэ? Тэгээ ялангуяа одоо гуйл уурхаа өндөр өгчдсөн. Хүн ам ихтэй ийм одоо сүүлийн үед энэ одоо оюу толгой, таван толгой ийм эрчимтэй одоо үйлдвэрлэл баялаг бүтээсэн ийм газрын одоо тэр сумын засаг дарагч одоо зүгээр одоо баг одоо улсаасаа илүү том татвартай, төсөвтэй, хөрөнгөтэй болоод тэндээ баг шухуу баг ханилаг вант туус шиг юм болчихвол яах вэ? Тийм учраас энэнийг бол би одоо бас одоо зориуд одоо харин бас үндсэн олон нийтийн ари телевизийн намайг бас урьж ин ярилцсанд оролцсон учраас энийг бол анхаарал даваасаа билээ. Энэ бол шинжилгээ ухааных нь төр ёсыг судалдаг ухааны хувьд ч за энэ Монгол улсын үндсэн хуулийн чад өвзөл санааны хөрөмч бол энэ бол илүүдсэн заалт байна гэж хэлж байгаа. Ер нь одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлыг сонгох гэдэг юм уу, засаг даргын томилгооны зарчмыг өөрчлөх чиглэлд бол анхаарах шаардлага байна. Ер нь би боддгийн сүүлийн одоо 90 оноос хойш одоо ингээд үндсэн хуулийн дагуу бид маш их шүүмжилж байна л да. Үнэ. Одоо бид нартэй ижил төстэй 15 6 социалист одоо улсууд бүгд л одоо зах зээлд орсон. Одоо бид бол баг гараанаас нэг холуудлыг тоосонд нь дунд нь бологдаал явж их шиг. Тэгэхээр зэрэг одоо үндсэн хууль маш муудаа, улсын хурал нь маш муудаа юм уу? Засгийн газар нь муудаа ингээд хоцрогдол, ядуурл, ажилгүйдэл байгаад байна уу гэж. Их сайн бодоход бол бид нар энэ төрийн захиргааны бүтэц зохион байгуулалт энэ орон нутгийн засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн энэ уялдаа холбоонд их энэм дээр жоохон алдсан юм болов. Засгийн их хурл гэдэг чинь одоо ерөөсөө бөөр их товчтой хар үгээр хэлбэл ер нь тэгэл хууль үйлдвэрлэдэг л газар шүү дээ. Магадгүй улсын хурл хаяа нэг огцордог, тардаг байж болно шүү дээ. Тэр ажиллаж байгаа хүмүүс нь хэд одоо хэдэн 100 хүний хэмжээний л асуудал. Засгийн газар 4 жил тутам огцроод байна гэдэг бол төрийн одоо 150 60 мянган одоо албан хаагчаас ахуулаад одоо ингээл ширээ сандал нь хөдлөөл Монгол улс даяараа хөдлөд онж байгаа. Тэгэхээр зэрэг бол засгийн газрын одоо хууль хэрэгжүүлдэг энэ үүрэг функцийг бол орон нутгийнхаа нутаг дэвсгэрдээ хэрэгжүүлдэг нь бол засаг дарга. Тэгтэл ингээл сайн ажиглаж яхад бол ер нь сумын болоод иргэдийн хурлын аймгийн засаг даргатай хариуцлага төдийлөн тооцож болдоггүй. Цөөхөө иргэдийн хурлын төлөөлөгчдөө сонгогдчоо төрийн нэр барьж ярьдаг. Одоо хариуцлага хүлээдэггүй, орон нутагт амьдрал тэндэл явдаг. Тэгэхээр зэрэг бол засгийн газар гэдэг энэ гар хөл энэ бүтээн байгуулах, улсыг хөгжүүлэх, бүтээх, баялаг бий болох тэр байгуулагч нь бол засгийн газар. Тийм учраас бол засгийн газар аль болох тогтвортой байх ёстой. Тэгээд засгийн газрын гол одоо тэр хэрэгжүүлэгч одоо орон нутагтай төр ард түмнийг холбож энэ хуулийн хэрэгжилтийг одоо орон нутагт зохион байгуулдаг засаг даргууд бол одоо засгийн газрын өмнө хариуцлагатай байх ёстой. Тийм учраас одоогийн орж байгаа нэмэлт өөрчлөлт бол их зүйтэй. Би заримдаа боддөг юм.
ер нь одоо улсын хүн амын бараг 50% нь сууж байгаа Улаанбаатар хот нийслэлийн одоо захирагч бол тэрвэтгэл засгийн газрын гишүүн байж хэвээр маа гэж өөрөөр хэлбэл Монгол улсын хүн ам бүтээн байгуулалт төсөв мөнгөний бараг 50% нь одоо энэ нийслэлд зарцуулагдж байхад одоо засгийн газрын одоо хуралдаан үйл ажиллагаа кабинетийн үйл ажиллагаанаас бараг салахын аргагүй юм байгаад байна л да. Одоо санаагаар болдог бол одоо бас тийм жишээ бол олон улсын жишээнд байдаг юм байлаа. Том хотуудын одоо захирагч нар бол засгийн газрын гишүүн байж чаддаг. Тэгснээрээ бол энэ одоо хүн амын талан төвлөрсөн одоо хөгжлийг чирч явж байгаа том одоо айлын чинь хувь заяаг хурдан шийдэх юм а гэж. За баярлалаа ингээ таны ажилд амжилтсэ. За хөтөлбөрийн зочны ярилцлагад улсын баг хурал болон улсын их хурлын гишүүн асан Монгол улсын гавьяатай эдийн засагч Балдаа очир оролцож үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага боломж гарц шийдэлтэй холбогдох зарим асуудлаар ярилцлаа. За хөтөлбөр үргэлжилж байна. За одоо үзэгч та бүхэнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дэх парламентын үүрэг хариуцлагыг сайжруулах, гишүүдийн ёс зүйг дээшлүүлэх, үйл ажиллагааг нь одоо дээшлүүлэх, сайжруулахтай холбоотой зарим заалтын талаар тайлбар хүргье. За энэ удаа улсын хурлын холбогдох ажлын хэсэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулахдаа 2000 онд үндсэн хуульд оруулж байсан 7 нэмэлт өөрчлөлтийн заримыг нь одоо эргэж авч үзэх, өөрчлөх, хасах, сайжруулах, боловсронгуй болгохтой холбоотой тодорхой саналуудыг гаргаж байгаа. За тухайлбал улсын хурлын ээлжит чуулганы үргэлжлэх хугацааг сунгахтай холбогдох заалтыг төсөлд тусгасан байна. За өөрөөр хэлбэл одоо тухайн заалтаас авч үзвэл 2000 оноос өмнө өөрөөр хэлбэл 1992 онд мөрдөж байсан заалт бол улсын их хурлын одоо ээлжит чуулган хагас жил тутамд нэг удаа 50-аас доошгүй одоо 75-аас доошгүй одоо хоног бол ажлын өдөр чуулахаар бол зохицуулт хийгдсэн байсан. За үүнийг бол 2000 онд өөрчлөлт оруулахдаа бол 50-аас доошгүй ажлын өдөр болгож одоо бууруулсан. За энэ нь бол одоо улсын их хурлын үйл ажиллагааны одоо байнгын байх одоо нөхцөл байдлыг бол алдагдуулсан гэж үзэж байгаа. За тиймээс улсын их хурлын холбогдох ажлын хэсэг одоо 2000 онд одоо өөрчилж байсан заалтыг сэргээх ёстой гэж үзэж за улсын их хурлын ээлжит чуулган хагас жил тутамд одоо нэг удаа 75-аас доошгүй ажлын өдөр чуулах одоо заалтыг бол тусгаад байгаа юм аа. За мөн улсын их хурлын ээлжит чуулганы үргэлжлэх хугацааг сунгаснараа бол улсын их хурлын хууль тогтоох одоо үйл ажиллагаа чанарж явах, за байнгын одоо үйл ажиллагаа үргэлжлэх боломж бүрдэнэ гэсэн одоо тайлбарыг бол улсын их хурлын ажлын хэсэг хийж байгаа. За мөн асуудлыг олонхороо шийдэх одоо ардчлалын зарчмыг мөрдөх ёстой юм аа. Үндсэн хууль тусах шаардлагатай гэдэг үүднээс бас улсын их хурлын ажлын хэсэг хандж байна. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хувьдраас үзвэл улсын их хурлын чуулганы одоо нэгдсэн болон байнгын хорооны одоо хуралдааныг бол гишүүдийн олонх нь хүрэлцэж ирснээр одоо хүчнтэй одоо тооцдог байя гэсэн саналыг бол улсын их хурлын ажлын хэсэг гаргаж байгаа. За ер нь бол одоо үндсэн хуульд өөрөөр заагаагүй бол одоо хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар асуудлыг шийдвэрлэдэг бай. За харин үндсэн хуульд өөрөөр заагаагүй бол хуулийг улсын их хурлын нийт гишүүний одоо олонхын саналаар бол баталдаг байя гэсэн одоо саналыг бол улсын их хурлын ажлын хэсэг гаргаад байгаа юм аа. За 1992 оны үндсэн хуульд зааснаар бол одоо нийт гишүүний одоо дийлэнх олонх нь одоо хүрэлцэж ирснээр хуралдаан одоо эрдсэн хүчнтэй болдог ийм зохицуулттай байсан. За мөн одоо оролцсон гишүүдийн олонхын саналаар бол асуудлыг одоо шийдвэрлэж байсан юм аа. За тухайн үед гарч ирсэн бол одоо бэрхшээлбэл олонхын эрс бүрдэхгүй байх, хуралдаан одоо тасалдах ийм нөхцөл байдал бол үүсэж байсан. За тиймээс 2000 онд бас тодорхой өөрчлөлтийг бол үндсэн хуульд оруулж байсан. За 2000 оны өөрчлөлтөөр бол гишүүдийн олонх нь одоо хүрэлцэж ирснээр улсын их хурлын одоо чуулганы хуралдааны эрс одоо бүрддэг. За оролцсон гишүүдийн олонхын саналаар бол одоо асуудлыг шийдвэрлэдэг болсон юм аа. За энэ үүний одоо нэг гол сөрөг тал нь бол ерөөсөө улсын их хурлын гишүүдийн 39 нь одоо хүрэлцэж ирснээр бол улсын их хурлын одоо чуулганы нэгдсэн хуралдааны эрс одоо бүрддэг. За 20 гишүүн л одоо асуудлыг одоо шийддэг байх ийм нөхцөл байдал үүссэн. За энэ нь бол одоо улсын их хурлын асаас гаргаж байгаа одоо шийдвэр хуулийн одоо чанаргүй байх нэг гол нөхцөл шалтгаан болж байна гэж одоо хууль тогтоогчид үзэж байгаа. За тиймээс одоо тухайн заалтыг өөрчлөх ёстой юм а гэдэг үүднээс улсын их хурлын одоо холбогдох ажлын хэсэг хандаж одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулад байгаа юм а. За зарим улс орны одоо жишгийг зохицуулалтаас авч үзвэл одоо Франц, Испани, Эстон, за Косовод бол зөвхөн чухал хуулиудыг бол одоо парламентын нийт гишүүний
олонх нь одоо баталдаг. За тухайлбал үндсэн хуульд байгууллага гэдэг юм уу, хүний эрх хэрэгчлөө ардчилсан сонгуультай холбоотой хуулиудыг одоо нийт гишүүний олонхын сандаар баталж байгаа юм нийтлэг одоо зохицуулт бас бусад улс орнд ажиглагдж байгаа юм аа. Ер нь бол одоо бүх хуулийг нийт гишүүний олонхын сандаар одоо баталдаг болсноор бол зарим үед бол одоо парламентын бас үйл ажиллагаа гацх шийдвэрээ гаргаж чадахгүй байх эрсдэлтэй байж одоо болцсохгүй юм нөхцөл байдал байгаа. За тиймээс одоо зөвхөн үндсэн хууль заасан одоо асуудлыг л хуулиудыг л нийт гишүүний олонхын саналаар одоо баталдаг байх нь оновчтой байж болох юм аа гэсэн саналыг бас зарим судлаачид, хууль тогтоогчид гаргадаг. За улсын хурлын гишүүн одоо өөр ажил албан тушаал хавсарч болох уу үгүй юу гэдэг тухайн асуудал бас хөндөгдөж байгаа. Ер нь үндсэн хуулиар бол тодорхой хэмжээний хязгаарлалтыг зайлшгүй тогтоох ёстой гэдэг тухайн асуудал яригддаг. За энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр бол улсын хурлын гишүүн одоо үндсэн хуульд өөрөөр заагаагүй бол өөр ажил албан тушаал хавсарч гүйцэтгэхийг одоо хориглох юм одоо зохицуултыг бол хийгээд байгаа юм аа. За мөн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөс үзвэл улсын хурлын гишүүн бүрийн эрхийнхээ хугацаанд улсын төсвөөс одоо цалин авна. Ер нь улсын хурлын гишүүн үндсэн хуульд өөрөөр заагаагүй албан үүрэгт нь үл хамаарах ажил албан тушаалыг хавсарч болохгүй гэсэн заалтыг бол одоогийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл тусгаад байгаа. За энэ асуудлыг одоо хэлэлцүүлэх явцад шийдвэрлэнэ гэсэн чиглэлтэй байна. За мөн улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг одоо хавсран гүйцэтгэдэг одоогийн зарчмыг тодорхой хэмжээгээр хязгаарлах ёстой гэж одоо улсын хурлын хологдох ажлын хэсэг үзэж хологдох заалтыг одоо нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгаад байгаа. За өөрөөр хэлбэл ерөнхий сайд болон засгийн газрын 4-өөс илүүгүй гишүүн нь одоо улсын хурлын гишүүний албыг хавсарч гүйцэтгэж болно гэсэн заалтыг одоо хологдох төсөлд тусгаад байна. За асуудлыг одоо цаашид одоо үргэлжлүүлэн хэлэлцүүлгийн явцад одоо эцэслэн шийдвэрлэх ёстой гэж гишүүд үзэж байгаа. Ер нь сөрөг тал нь бол хэд олон гишүүн сайд байсан нөхцөлд бол парламентаас засгийн газар тавих хяналт одоо судардаг гэдэг одоо байдлаар бол судлаачид тайлбар өгдөг. За энэ байдлыг бас цаашдаа авч үзэж харгалзаж үзэж тодорхой хязгаарлалтай байх нь зөв юм гэдэг тухайн асуудал хөндөгдөж байгаа юм аа. За бусад улс орнуудын жишг хандлагаас бас авч үзье. Ер нь бол одоо улсын хурлын тамгын газар мөн улсын хурлын хологдох ажлын хэсгийн гаргасан судалгаанаас үзвэл парламентын засаглалтаа улсад давхар одоо хашиж болдог. Нэг бол хоригддаг юм зохицуултууд байгаа. За ихэвчлэн олон гишүүнтэй 2 танхимтай парламент гишүүн сайдыг зөвшөөрдөг. За Австри, Нидерланд, Норвеги, Бельги, за мөн одоо Тайланд, Люксембургт бол одоо хоригдсан зохицуулттай байгаа. Шалтгаан нь бол одоо төрийн эрх мэдлийн хуваарлтын одоо зарчмыг бол баримтлах ёстой, хангах ёстой гэж үздэг. За харин парламентын гишүүн цөөн тоотоо бол одоо хориглох хандлагатай байгаа юм. За харин одоо Австрали, Герман гэдэг юм уу, Энэтхэг, Япон, Грек, за Финланд, за Испани, Дани, Шинэ Зеландын хувьд бол одоо парламентын гишүүн засгийн газрын гишүүн байхыг зөвшөөрдөг. За тухайн улс орнуудын хувьд бол одоо парламентын доод танхим нь үндсэндээ 120-оос бараг 660 гаруй гишүүнтэй байна гэсэн судалгааг бол одоо хологдох ажлын хэсэг болон улсын хурлын тамгын газрын хологдох судалгааны багийнхан гаргасан байгаа юм аа. За мөн сүүлийн жилүүдэд улс орнуудын хувьд бол одоо хууль тогтоох болон гүйцэтгэх засаглалын институтсүүдийн хамтран ажиллах нөхцөл байдлыг илүү одоо чухалчилж үзэж байгаа хандлага бас ажиглагдж байна гэж одоо зарим судлаачдын дүгнэлтэнд ч дурдсан байна. За гол шаардлага нь бол улсын хурлын гишүүдийн тоог бол цаашдаа нэмэгдүүлэх ёстой гэж одоо зарим улс төрчид судлаачид үздэг. За манай улсын хувьд л одоо парламентын гишүүдийн тоон цөөн учраас засгийн газрын гишүүний үүргийг парламентын гишүүн одоо хавсарч гүйцэтгэдэг байдал сөргөөр нөлөөлөх хандлагатай байна. Тийм учраас цаашид 120 гэдэг юм уу 140 болгож одоо нэмэгдүүлэх ёстой гэдэг саналыг зарим судлаачид гаргадаг. Гэхдээ ийм одоо саналыг бол нийгмийн уур амьсгал бас хүлээж авахгүй юм нөхцөл байдал бол байгаа. За төсөв зардал нэмэгдэхээс эхлээд одоо зарим талын хүндрэл бэрхшээл үүснэ гэж үздэг. За тиймээс одоо парламентын гишүүдийн тоог нэмэгдүүлэх тухай одоо заалт бол одоогийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд байхгүй. За хэлэлцүүлгийн явцад ч одоо өөрчлөх тоог нэмэх одоо заалтыг тусах боломжгүй гэж одоо улсын хурлын ажлын хэсэг тайлбарлаж байгаа юм аа. За мөн улсын хурл одоо зарим бүрэн эрхээс татгалзах хязгаарлалтай холбоотой заалтыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт тусгахаар яригдж байгаа.
За үүнийг бол одоо улсын их хурлын ажлын хэсэг харгалзаж үзэж одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл зарим заалтыг тусгасан. Тухайлбал улсын их хурл сайд нарыг томилох одоо бүрэн эрхээсээ татгалцахаар одоо яригдж байгаа. Засгийн газрын гишүүдийг улсын их хурл нэг үрчлэн одоо томилдог байдал нь бол зарим талын одоо хүндрэл бэрхшээл сүрэг үзэгдлийг бол бий болгож байгаа юм аа. Ер нь бол одоо сайдуудын томилгоог хийснээрээ бол эргээд одоо парламентын гишүүд сайдуудыг өөрсдийн хяналтандаа оруулах, дарамт шахалт үзүүлэх нөхцөл байдал үүсгдэг. За нөгөө талдаа одоо парламентын гишүүд засгийн газрыг огцруулах, сайд нарыг огцруулах асуудлыг байсгүйгээд хүндэх нөхцөл боломж нь одоо илүү байдаг гэдэг утгаар яригддаг. За тиймээс одоо ямар нэг байдлаар сайдыг томилдог, чөлөөлдөг одоо эрхээсээ улсын их хурл татгалзах ёстой гэж одоо улсын их хурлын холбогдох ажлын хэсэг үзэж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд одоо холбогдох заалтыг тусгаад байгаа юм аа. За одоогийн нэмэлт өөрчлөлтийн төслөөс үзвэл төсвийн талаарх улсын их хурлын бүрийн эрхийг бас хязгаарлах тухай асуудал яригдж байгаа. За өөрөөр хэлбэл улсын төсвийг хэлэлцэн батлахдаа засгийн газрын зөвшөөрлгүйгээр зардлын ямар нэг шин төрөл үүсэхгүй байх, зарлагын хэмжээг нэмэгдүүлэхгүй байх заалтыг бол одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл тусгаад байгаа. За бас төрийн санхүү төсвийн хяналтыг хараа тусаар хэрэгжүүлэх байгууллагын одоо бүрэн эрх зохион байгуулалт, үйл ажиллагааны журмыг одоо хуулиар тогтоож болох юм аа гэдэг агуулгаар холбогдох заалтыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгасан. За одоо гарч байгаа гол сөрөг нөхцөл байдал бол улсын их хурлын эрх хэмжээг хязгаарлаагүйгээс болоод одоо төсвийн алдагдлыг өсгөдөг. За гишүүд одоо өөрсдийн дур зоргоор хэлцүүлгийн явцад зардлыг нэмэгдүүлдэг. За мөн гишүүний мөнгө гэдэг байдалд одоо нэрлэгдэх хүртлээр бас тойргийн мөнгө гэдэг байдлыг одоо бий болгосон. За энэ нөхцөл байдлыг одоо хязгаарлах нэг гол зохицуулт нь бол төсвийн одоо эрх мэдлийн хязгаарлах явдлыг гэж одоо улсын их хурлын холбогдох ажлын хэсэг үзэж одоо холбогдох заалтыг бол тусгасан. За ер нь бол олон улсад бас харилцан адилгүй одоо зохицуултууд бас байгаа. Өөрөөр хэлбэл парламентын төсвийн эрх мэдэлтэй холбоотой тодорхой зохицуултуудыг хуулиараа, тулгуур хуулиараа бас бий болгосон байдаг. За улсын их хурлын тамгын газар болон одоо холбогдох мэргэжлийн байгууллага, судлаачдын гаргасан дүгнэлтээс үзвэл зарим талын одоо зохицуултуудыг бол бусад улс орнууд бол хийсэн байгаа юм аа. За тухайлбал эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын гишүүн одоо 27 улс орны парламентын хүрээнд бас судалгаа хийсэн байна. За энэ судалгаанаас үзвэл одоо засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн төслийг огт өөрчлөхгүйгээр за эсвэл одоо маш бага хэмжээгээр өөрчилж баталдаг 6 улс орн байна. За харин төсвийн зарлагын хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр зүйл заалт хооронд нь шилжүүлэх юм уу? За зарим өөрчлөлт хийх байдлаар баталдаг 17 улс орн байна гэсэн одоо дүгнэлтийг бол тухайн судалгаагаар гаргасан байна. За мөн зарчмын шинжтэй томоохон өөрчлөлт хийж баталдаг 4 улс орн байна гэсэн одоо судалгааг бол мэргэжлийн байгууллагууд судлаач гаргаад байгаа юм аа. За мөн улсын их хурлын хяналт чадгалтын эрх мэдэлтэй холбоотой бас тодорхой өөрчлөлтийг үндсэн хуулийн хүрээнд хийх шаардлагатай гэж улсын их хурлын холбогдох ажлын хэсэг үзсэн. Холбогдох заалтыг одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд тусгасан байгаа. За тухайлбал улсын их хурл нийтийн ашиг сонирхлыг хүндсэн тодорхой асуудлаар одоо хянан шалгах төр хороо байгуулж болдог байя гэж одоо улсын их хурлын холбогдох ажлын хэсэг үзэж байгаа. За тиймээс одоо улсын их хурлын нийт гишүүний 4/1-ээс доошгүй нь одоо санал гаргасан нөхцөлд тухайн төр хороог байгуулдаг бай. За төр хороонд бол одоо цөөнхийн төлөөллийг бол заавал оролцуулдаг байх ёстой гэдэг үүднээс бол ажлын хэсэг хандаж холбогдох заалтыг төсөл тусгаад байгаа. За хэн шалгах төр хорооны эрх мэдлийн хувьд бол бас тодорхой хязгаартай байх юм. Холбогдох хууль тогтоомжийн дагуу мэргэжлийн одоо хараат ус шинжээчийг томилдог бай. За гэрч дуудах хэрэгтэй бай. Тайлбар мэдүүлэг авах ёстой гэж үзэж байгаа. За нотлох баримт гаргуулах одоо бас бүрэн эрхтэй байя гэж одоо холбогдох заалтыг бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгасан. За төр хорооны хувьд бол одоо дүгнэлт гаргадаг байх юм. За шаардлагатай бол одоо тухайн асуудлыг эрхвээ байгууллагад бас шалгуулахаар одоо шилжүүлж болно гэж улсын их хурлын ажлын хэсэг үзэж одоо нэмэлт өөрчлөлтийн төсөлд холбогдох заалтыг тусгасан. За гэхдээ төр хорооны дүгнэлт бол шүүхэд үүрэг хүлээлгэхгүй байя. За ер нь бол одоо төр хорооны гаргасан баримтыг бол нотлох баримтад тооцох үгүй юу гэдгийг шүүх өөрөө шийдвэрлэдэг мэддэг байх ёстой гэж одоо улсын их хурлын ажлын хэсэг үзэж байгаа.
За ер нь бол одоо олон улсын парламент судлалын төвшөнд бол парламентын хяналт нь хүний эрх хэрэгчлөөг хангах гэдэг юм уу. За засгийн газар гүйцэтгэх засаглал хяналт тавих чиглэлээс нь авч үзвэл илүү одоо бас оновчтой нэг байж болох юм механизм гэж үздэг гэж одоо судлаачид бас үзэж байгаа юм. За энэ чиглэлээр бас холбогдох дүгнэлтүүдийг гаргаад байгаа юм аа. За олон улсын парламентын холбооны судалгаанаас үзвэл ер нь бол одоо 2017 оны байдлаар 76 улс орны за 90% нь бол ер нь одоо хянан шалгах төр хороог бас байгуулах боломжтой юм а гэдэг үүднээс одоо холбогдох заалтуудыг тусгаад байгаа юм а. За ер нь бол одоо хууль тогтоох байгууллагын үйл ажиллагааг сайжруулах, хариуцлагыг сайжруулахтай холбоотой тодорхой одоо асуудлуудаар бол ард нийтийн хувьд ч бас тодорхой саналуудыг гаргаж байгаа. Ер нь бол одоо улсын хурлын гишүүдтэй хариуцлага тооцох механизм сул байна. За улсын хурлын гишүүдийг эгүүлэн татах чиглэлээр одоо үндсэн хуульд хологдох заалтыг одоо тодорхой тусах шаардлагатай гэдэг үүднээс нийгмийн зарим төлөөлөл хандаж байгаа. За энэ чиглэлээр бол одоо бас хологдох заалтыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд тусгах нь зөв юм гэж одоо хууль тогтоогчдын зарим төлөөлөл үзэж байгаа. За асуудал одоо цаашид хэлцүүлгийн явцад одоо үргэлжлэн яригдж байж одоо шийдэгдэнэ гэсэн чиглэлтэй байна. За үзэгч та бүхэнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлдөх парламентын үйл ажиллагаатай холбогдох зарим заалтын талаар одоо тайлбар хүргэлээ. За хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо цагаарын мэдээ хүргье. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг тойм тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. За энэ удаагийн хөтөлбөрөөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтэй холбогдох зарим асуудлыг хөндлөө. Үзэгч та бүхэнд баярлалаа.